35 За, энэ даваанд улсын Ажлын төлөө намууд нэгдсэний 24 жилийн ой зориулсан Улсын аймгийн алдар цолтой хүчит 128 бүхийн барилдааны хоёрын даваа Монгол бүхийн өргөөнд эхэллээ. Үзэгчид ээ. Дархан аварга Батзуур Сумын зан Төгс Эрдэнэтэй, Улсын арслан Бямбаотхон аймгийн начин Эрдэнэ Чулуунтай, Улсын арслан Пүрэв даван аймгийн начин Дорж Жүгдэртэй онол таарсан байна. За, Улсын зан Лхагвагэрэл аймгийн харцаг Ринчин Жүгдэртэй, Улсын зан Хүдэрбулга аймгийн харцаг Сайн Баяртай, Улсын харцаг Баасанхүү Сүхбат Увс аймгийн Давс Яриат аймгийн харцаг Лхамхүүтэй онол таарсан юм байна. За, Төгс Эрдэнэ гэж бас л уран модой дайчин барилдаантай гоё барилддаг сумын зан. За, томчуудтай бол ер нь сүүлийн 2 жил өргөөнд бол их олон удаа бас онол таарч барилдаж байгаа юм бүх. За, Орхон аймгийн Ирээдүйн одод клуб одоо Идрээ багшийн шавь нарын нэг. За, бүхийн чөлөөт барилдаанд одоо суурьтай. За, олон одоо хөл авч барилддаг бөхчүүд байдаг зүгээр. Тэр бөхчүүд дундаас одоо Төгс Эрдэнэ бас одоо арай өөрөөр одоо авч чадаа тэр чөлөөт бөхийнхөө үндсэн мэх техникийг Монгол бөхөд одоо их гоё тохируулж барилдаж чадаад байгаа. Аваад ер нь голцуухан дээшээ явдаг. За, зоригтой одоо сайхан барилддаг юм залуу. Дархан аваргатай одоо хоёрын даваанд оноолт таарсан байна. За, Ханган аваргатай бол өнгөрсөн жил бас их олон таарад байсан. За, улсын зан Хүдэрбулга баруун талдаа элэгстэй давцсан. Элэгснийх нь барьцыг тарж баруунд нэг суух гээд дутуудсан. Сайн Баяр. За, Сүхбаатар аймгийн Наран сум яриат аймгийн харцаг Сайн Баяр гэж одоо Сүхбаатар дүүргээс тодорч барилдсан аймгийн начин Өгийн талаа багшийн шавь нарын нэг. За, аймгийн начин Өгийн далай дээр бас улсын зан Хүдэрбулга бэлтгэл хийж байгаа юм байлаа үндэснийхөө бэлтгэлийг. Улсын арслан Бямбаотхон Архангай Өлзийтэй аймгийн начин Эрдэнэ Чулуунтай онолт таарсан. Хийцтэй их цэвэрхэн барилддаг юм бөхтэй аймгийн начин Эрдэнэ Чулуун. Шагаашгил бөх. За, өв түгөө төсөлд бас Архангай аймгаас сонгогдож оролцож байсан. За, нэг улсын начин Гантулга шиг л бөх байна даа гэж тэр бөх болох юм байна даа гэж тэр үед бас яригдаж байсан шүү Эрдэнэ Чулуун. Их цэвэрхэн за чөлөөт одоо суурьтай ийм залуу байлээ. Хийцтэй барилдаантай. Улсын начин Худгийн Цогтгэрэл Хэнтийн Галшарын аймгийн зан Тожилтой онолт таарсан юм байна. За, улсын зан улсын начин Оргил бол аймгийн зан Тоожингийн Батцөрөнтэй онолт таарсан. Улсын арслан Пүрэв давг Дорнод аймгийн Ховд аймгийн Дарвисум яриат аймгийн начин Дорж Жүгдэртэй онолт таарсан. Тэр занд барьсан түрээгүй явж байна. Улсын начин Түмэн Дэмрэл аймгийн зан Жавхлантай онолт таарсан. За, аймгийн зан Дорж болон улсын начин Бачаргалтай онолт таарсан. Бачаргал начин. За, хагалт цохиод түрүүллүүлээд дамжаад алсын шүдгэнд нь хүрсэн алхаа цацчих байгаа. За, тэр чигт нь өгөөд дайрчлаа. Увс аймгийн Тэс сум яриат Увснуур дэвжээ сүлд спорт дорооны бүх улсын уран барилдаанд тарцах Баасанхүү аймгийн харцаг Лхамхүүгээр хоёр давлаа. За, энэ ганцхан хавь тэмцээн алдуулаад дамжаал гэдэг аваа авчихсан да. За, Баасанхүү харцаг ер нь энэ өвлийн барилдаанд бас барилдаан алгасахгүй зодоглох нэ бэлтгэл их сайтай байгаа юм байна. За, бие ч хөдөлгөөн ч одоо их янзын байна. Сайхан формонд орсон жигдэрсэн. За, тэгээд тэр дөрвөн хөлдүүд өндийж амжаагүй байхад л ганцхан угсаж үсрээд алсын шуудган түрээд ард нь гарч аваад хөндлөө өгөөд дайрчлаа. Өсгөдөр начин Батчулуун Архангай Хайрханы аймгийн зам Баяржаргалтай онол таарсан байна. За, улсын начин Төвшин Төгс Архангай хотонтын аймгийн арслан Баасангийн шарав доржтой онол таарсан байна. За, одоо чочоогоо л байна да, зүгээр аварга юм да, аварга бол яахыг мэдж байгаа. За, барилдааны бол олон талын авьяастай мэдрэмжтэй юм бүх Батзуур аварга. За, ямар ч одоо барьц байрал дээр бол одоо барилд нь хэнтэй барьц байрлалаас бас хийх мэхтэй. За, үндсэн бол одоо зүүн талтай жудо суурьтай юм бүх. За, тэгэхдээ бас анх бүхийн спортоор хичээлж эхэлж байхдаа Ховд аймгийн харьяат Монгол Улсын гавь хязгаарлажуулагч Хосуу багш дээр бас чөлөөт бэлтгэл хийж байсан гэдэг. За, улсын зан Лхагвагэрэл аймгийн арцга Ринчин жүгдэртэй онолт таарсан. За, хоёулаа л одоо Адиахүү багшийн шавь ийм бөхчүүд байна. За, улсын зан Хүдэрбулга зүүн илгүүсний үс тосоод авсан барьцтай. Хоёр бөхийн барилдаан талбай голсон. Улсын арслан Бямбаотхон барьцан түрээгүй байгаа. Аймгийн начин Эрдэнэчулуунтай онол таарсан. Насан жигнийх нь барьцыг халаад тавилцсан аймгийн зан Жавхлан улсын начин Түмэндэмбэрлээ. Аймгийн зан Доржхолмыг Сэнжиг илүү хүсний барьцтай болоод атгаад авсан байна. Сүхбаатар аймгийн Мөнкхан сум яриад улсын начин Батжаргал. За Өсгөдөр начин Батчулуун аймгийн зан Баяржаргалтай барилдаж байгаа зүгээр Батчулуун начин чөлөөтөх суурьтай хүн Баяржаргал хөл их сайхан авдаг, хонгоддог, бас нэлээ явж барилддаг дайчин барилдаантай юм залуу. За яг л одоо үндсэн барьцаа л атгаад авсан да Өсгөдөр начин Батчулуун. Цэргийн зам Батзорь улсын начин инк амгалантай онолтой таарсан байгаа. За цэргийн зам Батзорь бол одоо бариа зөрөөн дээр гар их урттай. Ер нь бол их одоо чочигдын чочмог барилдаантай. Нэг урагшаа явжвал тогтдоггүй. Улсын начин Лхагвадорж аймгийн зант аштай онолтой таарсан юм байна. Өвөрхангай аймгийн Нарийнтэй сум Эриат Макс группийн бөх. Завхан аймгийн Алдархан сумын харьяат Улсын харцаг Лхаа очир хоёр давлаа. Ховд аймгийн Мянгат сумын харьяат аймгийн зан сайхан бэлгээр давж байна. За улсын зан Лхагвагэрэл барьцан дөрөв. За улсын зан өдрүүлэг баруун тахимдаа дамжиж ард нь гарч дөрөв хөлдүүлээд авсан. Эндээс ч одоо гаргахгүй л дээ. Алсын шүдгэний барьц атгаад авсан байна. За өвдгөлчлөө. Төв аймгийн өндөр ширээт сумын харьяат Сүлд спортороо заамар өгөөмөр хайрхан компани нэгдэл клубын бөх улсын зан өдрүүлэг аймгийн харцаг сайн баяраар хоёр давлаа. Аймгийн арслан Шарвдорж баруун суугдаад тахимдаа дайрсан тэрэн дээр нь зүүн дагуулж хөмрөөд барьц задарлаа. Төвшин төгс начин бол одоо зүүн талтай жүдогийн суурьтай юм бүх. За аваргын зүүнийг авсан. Ээ дайраад явчлаа да. За да мөн. Ийм л айхтар барилдаантай бөхтэй зүгээр аварга ч одоо авна гэж бас мэдчихэл байсан байх. За яг одоо дээш нь гарах гэж байгаа юм шиг чангаруулад түрээ гүйчлээ. За Орхон аймгийн Баян өндөр сумын харьяат Сумын зан төгс эрдэнэ Дархан аварга Батзорь аваргаар хоёр давлаа. За тэр шууд зүүнийг аваад гар холбосон, гар их айхтар холбосон, яг тахимаар авсан юм байна. За энэ. За ер нь бол цаад тал руугаа гаргах маягтай татаад тэгээд тэр чангарсан дээр нь хойш нь түрээд дайрчихсан юм байна. Үнэхээр гоё барилдлаа. Улсын баяр наадмын түрүү үзүүр хоёроор хоёр давлаа одоо хэн бэ гэдгийг харлаа. Өөрийгөө харууллаа. Үнэхээр гоё барилддаг. Ер нь бол нэг 3 жилийн өмнөдөө 2022 он гэхэд л бас л шуугиулаад эхэлсэн байсан юм залуу. За түрүү нэгийн даванд бол Орхонбаярын барууныг аваад цацсан. Хоёрын даванд бол Батзорь аваргын зүүнийг аваад өндлөн дайрчлаа. За тэгээд аварга арслангуудын ангууч л гэж нэрлэгдэхээр болж байна доо. Бас унсан аварга арслангууд би. Аранган цэнхрийн Будагийн Батсайханыг бол аймгийн начин байхад нь арслангуудын ангууч гэж нэрлэж байсан. Аварга арслангуудын ангууч гэвэл нэг хол зөрөхгүй байх. Улсын зан Лхагвагэрэл давхар ачаад за та ер нь тэр чигээр нь ачсан шүү. Хөвсгөл аймгийн Галт сумын харьяат улсын Өсгөдөр начин Батчулуун аймгийн зан Баяржаргалыг зүүн талдаа давхар ачаад хоёр давлаа. За энэ улирлын барилдаанд бас хөл барилдааных нь ур чадвар хөлийн одоо техник бас сайжирч байгаа. Монгол улсын гавьяат тамирчин төмөр хүлэг дээр бас жүдогийн бэлтгэлд хамрагдаад байгаа юм билээ. За улсын арслан Ганхуяг, улсын арслан Содномдорж нар бол одоо жүдогийн бэлтгэл хийж байгаад улсын баяр наадманд түрүүлсэн. Бүр одоо сүүлд начин цолтой, харцаг цолтой одоо жүдогийн шигшээ дээр очиж жүдогийн бэлтгэл хийж байгаад улсын баяр наадманд түрүүлсэн байдаг. За, түрүүлэхдээ бас хоёулаа л ер нь хөмөрсөн, хавирсан, тийм мордсон одоо хөл мэхний техникээр учраануудаа давсан байдаг. За, өсгөдөр начин Батчулуун бол за баруун талд нь хонгоцлоо. За, Ухаан аймгийн Яруу сумын харьяат Хилжийн спорт руу GM International Group-ийн бүх улсын зан Лхагвагэрэл аймгийн арцга Ринчин төгдрөөр хоёр давлаа. Улсын Арслан Пүрэвдагва аймгийн начин Ринчин төгдөр хоёрын барилдаан барьсан түрээг байгаа. Улсын начин Худгийн Цогтгэрэл аймгийн зан Тожилтой зүүн талдаа Элэг бүсийн барьцтай улсын начин Түмэндэмрэл аймгийн зан Жавхлантай баруун дан шуудагны барьцтай барилдаа эхлэх гэж байна. Дахиад зүүнд нь суугдаад дайрсан. За, ер нь зүүн дээр бол одоо ер нь гоё ажиллаж барилж байна да аймгийн Арслан Шарвдорж. Улсын начин Сумъяабат аймгийн зан Гармаагийн Бат Эрдэнэтэй барилдаж байгаа. За, зүүнийг хөнтөрсөн, хөнтрөн дээр нь Шарвадорж бол гар тулаад босоод ирлээ. Улсын начин Батжаргал аймгийн зан Доржбалам хоёрын барилдаан барьц төр задарсан юм байна. Улсын начин Оргил бол аймгийн зан Батзүрэн хоёрын барилдаан Батзүрэн нэг хагалж хавирах гээд буцсан. За, түрүүн нэгийн даваанд бас би ярьж ирсэн Оргил бол начин бол ер нь нэг алдаа гаргадаггүй, барьцанд их сайн. За, сунгаа татцсан. Булган аймгийн Орхон сумын харьяат Булган хаан дэвжээний улсын начин Сумъяабат аймгийн зан Гармаагийн Бат Эрдэнээр хоёр давлаа. За, тэр зүү өвдгөл бас их айхтар боолттой л барилдаад гарагдаад байгаа Сумъяабат начин. За, Булган аймгийн Хутаг өндөр сумын харьяат Булган хангай хөгжлийн төлөөсөн Алдар спорт нэг улсын начин Хутгийн Цогтгэрэл аймгийн зан Тожлоор хоёр давлаа. За, улсын начин Түмэндэмрэл аймгийн зан Жавхлан хоёрын барилдаан. За, Түмэндэмрэл начин бол бас бэлтгэл их сайтай байгаа юм байна. Энэ намар бол бэлтгэл их сайн хийсэн юм байна. За, их формтой, за барилдааны ур чадвар ер нь бас их өссөн харагдаад байгаа. За, нэгийн давааны хоёрын давааны хоёрдугаар дүүзийн одоо үргэлжлэл талбайд барилдахаар гарч ирж байна. За, Булган аймгийн Орхон сумын харьяат Хилжийн спорт орооны бүх улсын начин Түмэндэмрэл аймгийн зан Жавхлангаар хоёр давлаа. Цэргийн зан Батзүр за сугдаж хөөж яваад яг сандал таарцсан зүгээр барилдаан бол үндсэндээ бараг 80% та болж явсан барилдаан. Хоёр бүх талбай голлох баг. Цэргийн зан Бат аймгийн зан Батзүрэн улсын начин Оргил бол хоёрын барилдаан. Оргил бол баруун гар гадуур бариад авсан барьцтай байна. За, аваад явцсан. Баянхонгор аймгийн Богд сумын харьяат Хонгор нутаг дэвжээ Талхчгэр компани бүх улсын начин аймгийн зан Чулуунбатын даш улсын начин Лхагвадоржоор хоёр давлаа. За, давхар хамаад зөрөөд Лхагвадорж начин яг өөрийнхөө үндсэн зүүн суг онгоцны барьцыг авахад нь бусгацсан юм биш үү? За, бусгах мэх бол бас нэг тийм ховорхон харагдаад байдаг болчиход байгаа Монгол бүхийн өргөөнд бол их сайхан мэдэрч бусгасан юм байна. За, Батболд тарцаг бас их цэвэрхэн бусгадаг байсан Баянхонгорын бөхчүүдээс ихэвчлэн ер нь дан шуудган дээрээс бусгадаг байсан. Арангай аймгийн Хотон сумын харьяат Ус сувгийн удирдах газар Сүлд спорт орооны улсын начин Мөнхжаргал Сүхбаатар аймгийн Онгон сумын харьяат аймгийн Арслан Ганзориг Мөнх Эрдэнэтэй хоёрын даваанд оноолтой харсан юм байна. За, аймгийн Арслан Даваасүрэн аймгийн Арслан Сүрэнжавтай Төгс Дөлгөөн Баян Төмөрбаатартай Булганы Ганбаатар увсын Сэр одтой таарсан юм байна. Сэлэнгийн Ганбаяр Ховдын Төмөр цоожтой, Сэлэнгийн Наранбаяр Булганы Намнансүрэнтэй Аранга Мөнхбаяр Хөвсгөлийн Баасанжавтай Булганы Хашууд Завханы Өсөхбаатартай гэж оноолтой харчээ. За, Хурц Өсөхбаяр Говь Алтан Шагаатай Хурц Инх Чулуун Өвөр Ангаа Мягмар Цэрэнгийн Гантбулагатай Хурц Эрки Булан. Цэргийн арслан Өлзий сайхантай Хурц Сүхбат Баянхонгорын Чинбатын алтан гэрэлтэй гэж оноолтой харж байгаа юм байна. За Батмагна Цэрэнтэй Сосорором Эрхэн Баяртай Тогтохжаргал Баяр Жавхлантай Энхсарвал Батгэрэлтэй Мөнхжаргал Мөнх Эрдэнэтэй оноолтой харсан юм байна. За Энхсарвал начин Узникагийн Батгэрэлтэй энэ оноолтой харсан байна. За Батмагна давхар хамаа дутуудсан Цэрэнг бариа зөрөөн дээр гарч ирээ шууд хамсан. Баян Төмөр Баатар Өмнөговийн Төгс Дөлгөө хоёр тэр цаана харагдаж байна. Дүүгүр Намсүрэн Сэлэнгийн Наранбаяртай оноолтой харсан. За улсын начин Сосорором Булганы Эрхэн Баяр Арслантай оноолтой харсан. За улсын начин Төвшин Төгс аймгийн Арслан Шарвдорж хоёрын барилдаан баруун дан шүдгэний барьцтай үргэлжилж байна. За барьцанд их сайн бие одоо их мэдэрч одоо барилддаг ийм бөх улсын начин Төвшин Төгс мэдрэмж их сайтай барилдааны. За Архангай аймгийн Хотонсум эриат ус сувгийн удирдах газар Сүлд спортроо бүхэлд хэмжээний бүх улсын начин Эрдэнэхүүгийн Мөнхжаргал аймгийн Арслан Ганзарагийн Мөнх Эрдэнээр хоёр давлаа. За баруун илүүгээс аваад зүүн давуулаад за алхуулаад мөн гоё хавирсан юм байна. Ганцхан хөөж хавирал базаарь. Улсын начин Батмагна аймгийн Арслан Цэрэн хоёрын барилдаан. За Цэрэн бас 125 кг хэмжээний чөлөөт барилддаг. За бүр 63 кг-аас ч одоо анх эхэлж барилдаж байсан гэж ярьдаг. За улсын начин Батмагна өнгөрсөн одоо 11-р сард цэргийн дэлхийн аварга шалралт тэмцээний 125 кг хэмжээнд одоо Ираны бөхийг ялж цэргийн дэлхийн аварга болсон. Цэргийн дэлхийн аваргын 125 кг хэмжээнд цэргийн чөлөөт бөхийн цэргийн дэлхийн аварга шалралт тэмцээнд бол түрүүлсэн хүн өмнө байгаагүй. За тоглолтод бол одоо Дархан аварга Монгол Улсын гавьяат тамирч хөдөлмөрийн баатар Өсөхбаяр аварга одоо түрүүлж байсан байдаг. Улсын Арслан Бямбатхан аймгийн начин Эрдэнэчулуун хоёрын барилдаан Бямбатхан зүүн суг онгорцгийн натгай давс Эрдэнэчулуун зүүн хөлгөсний барьцтай хоёр бүхийн барилдаан үргэлжилж байна. Улсын Арслан Пүрэвдагва аймгийн начин Дорж өдөртэй онолтой харсан талбай голлуулж байна хоёр бүхийг. Өсгөдөр начин чөлөөт бүхийн олон улсын хэмжээний мастер Бүрэн Баатар цэц. Аймгийн урд зарслан Өсөхбаяр тахимдсан. Элэг барьцан дээр Өсөхөнтөр тахимдаад Говь-Алтай аймгийн Бэгэр сум яриа Төрийн цэцгийн хамгаалтын газрын бөх аймгийн Арслан Алтан шагайгаар Сүхбаатар аймгийн Онгон сум яриад нэгд клуб Хилжийн спорт хорооны бөх аймгийн урд зарслан Нямдоржийн Өсөхбаяр хоёр давлаа. За өнгөрсөн хавраас бол бас нэлээн зузаарчихсан харагдаж шүү. Аймгийн урд зарслан Өсөхбаяр. За улсын Арслан Пүрэвдагва аймгийн начин Дорж Өгдөр хоёрын барилдаан хашлага тулаад талбай голлож байна. Аймгийн Арслан Сүрэнжав, аймгийн Арслан Даваа Сүрэнтэй онолт таарсан. За Бат цэргийн зам Батзор суугдаад өнтөрсөн улсын начин амгалан зүүн талдаа хөмрөө даасангүй. Архангай аймгийн Тариат сум яриат алдар спортороо бүх элэгт хэмжээний бүх цэргийн зам Батзор улсын начин инх амгалангаар хоёр давлаа. Улсын начин Оргил бол цэргийн аймгийн зам Батзор хоёрын барилдаа элэг үсэн жигнэ барьцан дээр барьц задарсан. За Бат за та тэр Сүхбаатар аймгийн Мөнххаан сумын хариат Хилчин спорт хорооны улсын начин Бачаргал аймгийн зам Дорж Болмоор хоёр давлаа. За барьцны хувьд бол зүгээр Дорж Болом давуу талтай шүүдгний барьцан дээрээс тойрч байсан. Тэгээ өөрөө хөл алдаад өвдөг шороотчлоо. За Бямбатхан Арслан яг л үндсэн барьцаа авсан байна да. Аймгийн начин Эрдэнэчулуун бол баруун гар зүгээр шуудагтай юм. Энийг бол байран дээр нь дараад халуулчих байх. За барьц задарсан хоёр бүхийн барилдаан бол шуудагны барьцан шилжчихсэн явж байгаа юм байна. Архангай аймгийн Хайрхан сум яриат аймгийн Арслан Галбадрахын Мөнх хоёр Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сум яриат аймгийн Арслан Баасан жавар хоёр давлаа. За ер нь ямар мэхний хувилбар явсан юм бол доо. Бариа зөрөөн дээр шуугуулаад аваад явчлаа. Цэргийн Арслан Өлзий сайхан аймгийн урц Арслан Эркий Булантай онолт таарсан. Улсын начин сар бол аймгийн Арслан Батгэрэл хоёрын барилдаан барьцан түрээгүй байгаа юм байна. За, энэ баруун суугдсан юм байна. Үндэс одоо баруун суугдаагаа авцсан. За, ганцхан мушгичжээ. За, мушгаан дээр нэг дагаж мордоод буцсан, зүгээр тэр чигт аваа шидсэн юм байна. Их л хатуу байна да. Аймгийн Арслан Төгс Дөлгөөн, Аймгийн Арслан Төмөрбаатар хоёрын барилдаан. За, Төмөрбаатар баруун суугдаа, Төгс Дөлгөөн баруун гар ургалаа, зүүн суугдаа, Төгс Дөлгөөн баруун гар ургалаа дараад авсан барьцаа. Төгс Дөлгөөн холоос давхар атьсан. Тэрэн дээр нь өргөж гаргаж ирээд буцаагаад байран дээр нь тавьчлаа. Улсын начин Батмагна аймгийн Арслан Цэрэн хоёрын барилдаан тэр цаана барьсан дөрөөгүй явж байна. Зүүн дан шүүдгэний барьцтай аймгийн начин Эрдэнэчөлөө улсын Арслан Бямбатга хоёрын барилдаан эхэллээ. Мордлоо, дархан зүүн дээр нь мордсон, дагаад мордсон. За, ямар аймар мордваа сая. Ай яа яа, ер нь зүгээр хүний дархан талд тулдаа л одоо Бямбатган Арслан нэг айхтар чангарсангүй мордож явахдаа бүр алс руу нэг хавираад буцсан байхаа. Дахиад мордлоо. Гэхдээ дураараа юм болох нэ гэдэг шиг. За, одоо өөрөө сунлаа да. Өвөрхангай аймгийн төгрөг сумын харьяат нутгийн буян групп Алдар спорт орооны их улсын Арслан Бямбатхан аймгийн начин Эрдэнэчулуунаар хоёр давлаа. Эрдэнэчулуун гоё барилцсан шүү. Зоригтой сайхан барилцсан. Ихэвчлэн хүмүүс бол одоо хүний дархан тал дээр барьцан дуураглуулчаад чардаг, зугтдаг, чангардаг, хардаг, хүлээдэг. За, Эрдэнэчулуун бол явсан. За, ингээд яваад унахад бол одоо яах вэ? Харамсах юм байхгүй. Дараа дараачийн барилдаанд бол одоо улам л чангараад байна. За, аймгийн Хурц Арслан Сүхбат, аймгийн Арслан Алтангэрэл хоёр барилдаж байгаа. Булган аймгийн Сайхан сумын харьяат Булган хан дэвжээний үг аймгийн Арслан Ганбаатар, Увс аймгийн харьяат аймгийн Арслан Сэр одоор хоёр давлаа. За, тэр наадлын хөмсөг задарсан юм шиг байна Дорж өдрийн. За, асуул хараа зогсоод байх юм чи хэлдэг юм уу? Улсын начин Тогтохжаргал аймгийн Арслан Баяржавхран хоёрын барилдаа барьсан төрээгүй. За, ийм л айхтар бөхтөө. Барьцан цаа барилдаа мэдэрдэг. Увс аймгийн Тэс сумын харьяат Увснуур дэвжээний үг улсын начин оргил бол аймгийн зам Батцүрэнгээр хоёр давлаа. Тун алдаа гаргадаггүй айхтар барилдаанч бөх. За, улсын начин Батмагна аймгийн Арслан Цэрэнг зүүн дээр нь суйлцсан юм байна. За, улсын начин Тогтохжаргал аймгийн Арслан Баяржавхлан хоёрын барилдаа элэг үсний жигний барьцтай. За, аймгийн Арслан Алтангэрэл зүүн үсний барьцан дээрээс дамжаад баруун гар шуудагдаад авсан шүүдгийнхээ барьцыг тавьжлаа. За, тэр оргил бол начингийн барилдаа. За, Батзүрэн үхийлдээд өөрөө тэнцвэр алдсан юм биш үү? Өөрөө өөрийг л үхийлдсэн юм байна даа. Үхийлдсэн хөл нь мултраад тулгуур зүүн хөлөө онцсон юм байна их сонин. Аймгийн Арслан Хашууд, аймгийн Арслан Өсөхбаатар хоёрын барилдаа. За, Зөрөө зүүн баруун дээр сэнжигдээд авсан. За, Алтангэрэл бол одоо ер нь барилдааныг бас мэдэрч байгаа байх. Удах тусмаа л бол одоо хурц Сүхбаатад бол ашигтай. За, энэ аралтай жинтэй хүн бас нэг яваад барилдах юм бол тэсэрнэ. Гар ургаж дагуулж мушгина, сөрж тахимдана, мордоно. Улсын начин Сосорбарам аймгийн Арслан Эрхэмбаяр хоёрын барилдаан гар зөрөө татгацсан. За, хоёулаа одоо барьцанд их одоо айхтар бөхчөөд. Аварга дээд сургуулийн Сосорбарам гэж анх бас одоо тодорч гарч ирж барилдаж байсан. Бөхийн чөлөөт барилдааны суурьтай. Энэ жилийн 2024 онд. Армийн дэлхийн цомын аварга шалгаруулах чөлөөт түүхийн тэмцээний 125 кг-ын жинд бас мөнгөн медаль авсан Сосор Ором. За, давуулаад авсан. Их жангас ижээ гараад ирэх юм бол одоо сөрөөд тахимчдаг штэ, энэ цөмрөөд байгаа баруун хөл дээр. За, баруундаа нэг сэжих гэсэн зүгээр яадаг юм бол одоо гарвал гарахаар л байна дээ. За, өвдөг тулаас ийдсэн. За, гараад ирлээ. Улсын нячи Инкс Саруул аймгийн Арслан ӨСНК-гийн Батгэрэл хоёрын барилдаан барьсан дөрөв Бүрэв Давгарслан баруун дан шүдгэний барьцаа золгоод авсан юм байна. Аймгийн начин дорж үгдэртэй. За, аймгийн Арслан Өсөхбаатар, аймгийн Арслан Хашбатыг бол ер нь зайгүй л хөөгөөд яваа. Цэргийн Арслан Өлзийсайхан, аймгийн Урт Арслан Малиши Эркэбула хоёрын барилдаан барьцан тэрэг байна. Улсын начин Төвшин Төгс золгоод авсан да. Аймгийн Арслан Баасангийн Шарав Доржтой хоёрын даваанд оноолтой арч барилдаж байгаа баруун талдаа давхар шуудганы барьцтай юм байна. Аймгийн Урт Арслан Инх Чулуун Говь-Алтай аймгийн Баяр наадамд 2024 онд түрүүлж аймгийн Арслан залгагдсан. Аймгийн Арслан ган тулгатай оноолтой арс Өвөрхангай нарийн тээли. За, Бүрэвдав Арслан зүүн давхар шуудганы барьцтай аймгийн начин Дорж үгдэртэй барилдаа эхлэх юм байна. За, ган тулга зүү итэд буцсан. За, аймгийн Арслан ган тулга зүүн талтай сам жүдо бүхий одоо суурьтай. За, аймгийн начин цолоо хоёр ч баталсан байж байгаад энэ жил Говь-Алтай аймгийн Баяр наадам түрүүлж аймгийн Арслан цол үрдсэн. За, аймгийн Арслан сүрэнж явж чочоогоод буцсан, зүгээр зүүнийг авна шүү. Их өвөрмөц авдаг. Тэгээ аваад одоо маш хурдан шилжүүлж дээшээ цацдаг. Зүгээр чөлөөт түүхийн үндсэн техник л дээ үл авах мэх бол. Ховд аймгийн Мөс сумын харьяат Номин хойлдон групп Ховд үхийн дэвжээ Элчин спорт руу аймгийн Арслан төмөр зоож Сэлэнгэ аймгийн Санд сумын харьяат 5 дэвжээний аймгийн Арслан Гамбаяраар хоёр давлаа. За, үндэсний бүхийн яг одоо хөл аваа гэж бас би чөлөөтөөс арай өөр. За, адилхан мэхийг одоо яагаад бас арай өөр гэж байгаа юм гэж одоо гайхчихаж магадгүй. За, чөлөөт бүх бол одоо хөл газар хүрээд ингээд цаашаа сунаад үргэлжлээд явдаг. Үндэсний бүх бол одоо мэдээж өвдөг газар хүрвэл умсанд одоо тооцогддог учраас цаашаа үргэлжлэх хувилбар нь бас арай өөр. Зүгээр сүрэнжвийнхийг бас сайн анзаараад хараад их юм бол их эвгүй авдаг, байран дээр нь дээрэлдэг эсвэл хажуу тийшээ ингээ хөндлөн гаргаад цацчихдаг. За, Тулгай зам бол өөрөө бас одоо хөл их гоё авдаг. Сүхбат аварга нэг удаа ярьж байсан юм а. Тулгай зам бол ер нь бас нэг тамир муутайхан хүний хөл аваад цацах юм бол одоо энэ салтааг нь гэмтэж мэдэхэр тэгэж одоо их огцом ингэ дээш нь гаргаж цацдаг гэж. За, улсын арслан пүрэв давг татсан. За, гарч ирээд л ер нь их өөртөө их итгэлтэй хөөгөөд явсан юм а. Завхан аймгийн ургамал сумын харьяат Говь хамгаан мебель компани Завхан дэвжээ Элчин спорт дорооны бүх аймгийн арслан Пүрөөгийн Өсөхбаатар аймгийн арслан Хашбатаар хоёр давлаа. За, илүү гэсний барьцан дээр гар сэлгэсэн, дамжиж зүүн сугдсан, мушгаад, за Хашбат хөмрөөд, за барьцгүй, зүүн гар барьцгүй, нэг барьцтай хөмрөөд өөрөө өвдөг шороодсон юм байна. За, Өсөхбаатар Арслан бол энэ намрын улиралд бол одоо бэлтгэл их сайтай. Үнэхээр эргэн ирэлт хийхээр одоо бас нэг өөртөө эрсээр тийсэн барилдаж байгаа нь харагдаад байгаа. Сумын заануудад барилдаж явах дөнгөж одоо аймгийн цол авч эхэлж явах үеийн Өсөхбаатар эргээд ирсэн барилдаад байгаа нь бол барилдаанаас барилдаанд харагдаад байгаа. Азийн наадмын хүрэл медальтай, Азийн аваргын хүрэл медальтай 85 кг-ын жинд бас Монгол улсаа төлөө чөлөөт тун сайн барилдаж исэн юм бүх. Улсын начин тогтох жаргал тохоо сөхөж зүүн баруун зүүн талдаа хавираа дутуудсан. Ахиад хавирсан Баяржавхлан. За, авсан. Зүүн хөл толгой дээр аваад дутуудсан, дамжаа суугдсан Эркий булаа сувг онгоцны барьц атгаад авсан Өлзий сайхан элэг усны барьцтай байгаа. За, салахгүй л одоо ер нь ээ. Бяртай шүү дээ Эркий булаа бяртай бяртай. Увс аймгийн Ховд сумын харьяат Увснуур дэвжээ Алдар спорт дөрөвний бүх. Улсын начин Энхсаруул аймгийн Арслан Устникагийн Батгэрлээр хоёр давлаа. За тохой хаалгадаад дамжаад наасан, хутгасан. Дахиад мордох задтай ер нь их л яарад ах юм да. За аваад тайврах гэсэн дахимдсан, дутуудсан. Аргагүй нэг гол ясны биар тамираар л тогтож үлдсээр байгаа дагуулаа мөчгчлээ. Баян-Өлгийн аймгийн харьяат Өлгийн хүчтэн тэвжээний бүх аймгийн хурц арслан Малиши Булан цэргийн арслан Өлзий сайхнаар хоёр давлаа. За ер нь барилдааны үндсэн цаг бас дуусч барьцан шилжиж юм болов их л яарсан. За Алтангэрэл бэр гаргаа шахаад татсан да. За явахгүй болж ирнэ, тэгээ Сүхбат айхтар мэдрэн шүү. Нэгin давааны барилдаан дээр нь бас хэлж ирсэн. Хүнийг ер нь айхтар уншиж барилдаад байдаг. За тэр Бяртай, аралтай аймгийн начин цалтай аварга дэд сургуулийн Сүхбат гэж барилдаж байгаад бас нэг хэсэг 2 жил завсарсан уу. Тэгээд бас буцаж ирж барилдаад одоо хоёр түрүүлчихэд байгаа аймгийн наадам. За ингээд тойруулж алхаад хутгах гээд дутуу зэрэг бол өөр дээр авирах гээд буцсан. За яг энэ дээр даагч тахимдах гай сундсан Өлзий сайхан. Улсын начин Төвшинтөгс аймгийн арслан Шарвдар жирийн барилдаан зүүн давхар шүлгэний барьцтай байна. Улсын начин Тогтохжаргал тойруулаад нэг баруун авираад буцсан. Түрүүн бол зүүн талдаа хоёр ч авираад буцсан. За улсын арслан Пүрэвдагва аймгийн начин Доржүвдэр хоёрын барилдаан. За тэр заа нөгөө мордцоо. Баян-Өлгийн аймгийн Булган сумын харьяат Өлгийн хүчтэн дэвжээний бүх аймгийн арслан Төмөрбаатар Өмнөговь аймгийн Баянталай сумын харьяат аймгийн арслан Төгс Дөлгөөнөр хоёр давлаа. За өргөө шүүгээд явцсан юу болвоо? За Төгс Дөлгөөн тойруулаа шахагдах гэсэн өөрийн зөрж дагуулад за шахад татах мэхэлдэ Төмөрбаатар энэ бол. Увс аймгийн Малчин сумын харьяат Увснуур дэвжээний бүх аймгийн арслан Сөрөнжав Апо компани бүх аймгийн арслан Даваа сүрэнгээр хоёр давсан юм байна. За туршлагатай барилдаан ч эвгүй бүхэлдөө. Энэ цаг үед бол ер нь бас 40 90 гараад дөмөгхөн эрчүүд л барилддаг юм да гэдгийг л удам бүх аймгийн арслан Сүрэнжав харуулж байгаа. За ер нь бэлтгэл сайн уу гэсэн энэ жил бол малчин ирэх жил Малчин сум 100 жилтэй аймаг 100 жилтэй гэж. Тэр хоёр зорж бэлтгэл хийж ин барилдаа алгасахгүй гэж хэлсэн. Үнэхээр сайн байгаа юм байна. За Даваа сүрэнтэй одоо яаж барилцсан юм бол удаашруулалт орж ирвэл харцгаая бүгдээрээ. За Төмөрбаатар дагуул татаад давсан нүүрний урдуур дагуулсан барьцан дээр. За тэр цаана хавирахад нь сөрөг утгацсан юм биш үү? За айхтар харжээ. Мөнхбаатар Арслан авирахад нь Мөнхбат аварга яг үлдсэн тэр тулгуур хөл дээр нь дагаж удгаад давж байгаа барилдааны бичлэг байдаг. Яг л тэр шиг юм болсон юм байна. За айхтар харж. За тэр цаана гар тавиад утгацсан. За Бүрэвдагва Арслан барьцаа алдсан аймгийн начин Доржүвдэр зүүн шүлгэний барьцтай байсан өөрөө тавиад барьцаалаа хоёр бүхийн барилдаан. Улсын начин Сосор ором аймгийн арслан Эрхэмбаяр хоёрын барилдаан. Баруун дан шүлгэний барьцтай Сосор арслан начин гар гаргасан. За Сосор ором гэж нэртэй бас улсын цолтой хөгчүүд бас нэлээ хэд байдаг. Аймгийн арслан Баяржавхлан улсын начин тогтох жаргалтай баруун дан шүлгэний барьцтай эхлэх юм байна. За аймгийн урц арслан Хэвлэхүүгийн Энхчулуун аймгийн арслан Мягмар цэрэнгийн Гантулга хоёр зүүн дан шүлгэний барьцтай бас барилдаж эхлэх юм байна. Аймгийн начин Доржүвдэр улсын арслан Пүрэвдагва хоёрын барилдаан. Нэгийн дав хоёрын давааны нэгдүгээр дүүзийн барилдаан зүгээр зүүн давхар шүлгийн болов тэгш барьцтай л эхлэх юм байна да. Өсгөдөр начин хөлийн цэц оргил хоёр бүхийн барилдаан дээр ирсэн байна. За дан юм байна. Зүүн дан шүлгэний барьцтай эхлэх юм байна. За Шарвдорж баруун суугдаад мушгисан дамжаа суугдсан. Барьц задарлаа. За асуурын толгой зөрүүлээд. Хаалсандаа дагвар шүлгэний барьцтай үлдсэн. За Ховд аймгийн Дарви сумын харьяа тов дөхийн дэвжээний өвх аймгийн начин Доржжүнхтөр улсын арслан пүрэв давгаар хоёр давлаа. За дагуулч нэг хөмрөө дутуудсан. За явахаар сайхан барьц байна да энэ бол. Засвар начингийн барьц бол баруун хүнийг зүүн дээр нь хөндлөн болгоо мөргөцсөн байгаа. За баруун талдаа мордохгүй дутуудсан. За одоо бол худлаа болж байгаа. За мөр бол их доошоо ороод ингээд хоёр биений зай холдох тусам бол ер нь гарын гар зал бол 50-сан дээр. За шигшиж зүүн суугдаад дан шүлгэний барьцан дээрээс дайраад мордсон юм байна Доржжүнхтөр пүрэв давгаар арслан. За тэр чигээр нь мордоо хожжээ. За энэ наан бол одоо аймгийн арслан Гантулга аймгийн урц арслан Ингэч нар хоёр давлаа. За давуулаад авсан аймгийн арслан Намансүрэн аймгийн арслан Наранбаярыг хутгасан, Наранбаяр сэдсэн, зөрөөд хутгасан. За хүнд байдлаас гараад ирсэн шүү. За сугандан сэжиж баруун хавираа дотоод аймгийн арслан Ангаан Наранбаяр аймгийн арслан Насан хотын Намнасүрэн хоёр барьц задарлаа. За ер нь бол баруун талд одоо тун сайн сугдаж байна. Ямар ч барьц байрал дээрээс аймгийн арслан Шарват Дорж. За шуулганы барьцан дээрээс сугадаад авсан байгаа Төгшин төгс зүгээр өөрөө зүүн талдаа хүн тулдаад одоо яг энэ дээр дагуулж бас тогтоод яваад байна. За хөөгөө дайрахаар нь одоо ер нь хөмрөөд барьц задалчаад байгаа. За аймгийн арслан Баяржавхлан улсын начин Тогтохжаргал хоёрын барилдаа баруун давхар шүүдгэний барьцтай байгаа. За улсын начин Тогтохжаргал шуулганы барьцыг халаад тавилдсан. За зөрөө шуулганых нь барьцыг халаад тавилчлаа аймгийн арслан Баяржавхлан. За барьц задарсан хоёр бүх. За аймгийн арслан Дүүгүр Намнасүрэн аймгийн арслан Ангаан Наранбаяр хоёрын барилдаан зүүн дан шүүдгэний барьцтай эхэлсэн. Хоёулаа гар гадуур гаргаж бариад толгой зөрүүлээд дараад авсан да. Улсын начин Төвшин төгс аймгийн арслан Шарвалдорж хоёрын барилдаан зүүн дан шүүдгэний барьцтай улсын начин Төвшин төгс суугдсан. Энэ суугдсан барьц бол одоо барьцны хувьд давуу тал болно. За бүр зодогны нэлээн ард дугаан атгаад авсан шүүдгэнийхэн барьцыг зөрөөд халаа тавилсан барьц задарлаа хоёр бөх. За Архангай аймгийн Хотон сумын харьяат аймгийн арслан Баасангийн Шарвалдорж гэж залуу ер нь бүхий бүлгийн Архангай нутаг бүхий лиг дэвжээний бол гарцаа байхгүй залган чалаа нарын нэг шүү. Чөлөөт төгсөөртэй. За энэ одоо баруун сугдсан барьцан дээр тойрч халахад хөмөрсөн дутууцсан ард нь үлдчихлээ. Их олон давтагдсан яг энэ барьц байрал дээр. За Архангай аймгийн Хотон сумын харьяа зөвтгөжний 337 дугаар анги алдар спортороо бүхэлдээ дэвжээний Үхэн аймгийн арслан Шарвалдорж улсын начин Төвшин төгсөөр хоёр давлаа. Зүүн талдаа дагуулж хөмрөхөд нь үлдээ дардсан шүү. За тойрч алхуулаад хөмөрсөн энэ дээрээс. За тоогдсон юм байна. Тэр ер нь их сайн болжээ. Шарвалдоржийн. Тоогон дээр нь дараад урагшаа гаргацсан. За улсын их хурлын эрхэм гишүүн Лодой Самбуу ирдсэн бүх үзэж байна. Ер нь энэ талд сууж л үзээд байгаа харагдаад байгаа энэ жил. Өмнө нь бол одоо зүүн талд сууж үзээд байгаа харагддаг байсан. Энэ намрын барилдаануудыг бол ер нь алгасахгүй үзэж байна. За аймгийн арслан Наранбаяр толгой зөрүүж дар шуудгных нь барьцыг халаад задарсан. Баяржавхлан хутгах гад дутууцсан Тогтох жаргалыг. За Наранбаяр шуудганы барьцтай зүүн гар баруун гар сугдсан барьцтай намны эрднийг хашиж мордсон, дахиад мордсон, хавирсан, дахиад мордсон. За гаргаад дагуулад хийдүүлнэ гэж хэлдэг юм да энийг. Алхаан дээр нь хийг нь тааруулаад дагуулаа мөшгөцөн. Булган аймгийн Сайхансумын харьяат. Алдар спортороо Булган Хангай дэвжээний үх аймгийн Арслан насан очрын номон сүрэн аймгийн Арслан Хангай Наранбаяраар 2 давлаа. За энэ мордсон, мордоог нь гаргасан, хавриад буцсан, дахиад мордсон гаргасан, тойроод алхсан. За яг энэ алхмын дагуулад за өөрөө ер нь бас хутгах гэж алхсан хүн юм байна штэ. Тэр чангaraан дээр нь тулгуур зүү хөл дээр нь дагуулад одоо хөнтөрцөн. За аймгийн Арслан Баяржавхлан тэгш барьц. За энэ тэгш барьцаанд бол хоёр үхийн барилдаа арай шилжээгүй байх, зүгээр барилдааны явцад олж авсан барьц байх. Зүүн сугдаа баруун шуудганы барьцтай байгаа. Улсын начин тогтох жаргал зүүн сугдсан барьцтай. Улсын начин Сосорбарам аймгийн Арслан Эрхэмбаяр хоёрын барилдаан баруун давхар шуудганы барьцтай эхэлсэн. За барьц байрлж тун айхтар байна дээ. Нурууны түгжээ энэ шанг дуухан золгосон байгаа. За тэр доод гарын шуудганы барьц центр бол бас л. За улсын начин Сосорбарам бол одоо хангай аваргатай нэг нутаг, нэг дэвжээ хамт бэлтгэл сургуулилт хийдэг. За шуудганы барьцан дээр бол ер нь хангай аваргатай барилцаар байгаа, тун сайн барилдаа сурдсан. Ийм бөх. За талбайд өрөлдөж байгаа хоёр дөрвөн бүхийн барилдаанаар Монголын арчсан холбоо байгуулагдсны 35 жил, за ардчиллын төлөө намууд нэгдсэний 24 жилийн ойд зориулсан Улс аймгийн алдар цолтой хүчит 128 бүхийн барилдааны хоёрын даваа шувтарнаа. За хутгаа төөсөндөө хутгаан дээр нь харин тогтлоо. Тун айхтар хутгасан. Хавирсан хавирын дээр нь зөрөө тариа хонготчлоо. Ховд аймгийн Мөсцөм харьяат Ховд бүхийн дэвжээ Хос жаргатан групп Алдар спорт бүх аймгийн Арслан Мягмар доржийн Баяржавхлан улсын начин тогтох жаргалаар хоёр давлаа. За би одоо жин ихтэй аралтай юм бүх зүгээр хавираад буцсан, буцахад нь бол одоо дагаа тахимдаа дайрцсан. За хөлөө их эвгүй бооцсон барилж байгаа харагдаадсан тогтох жаргал начин. Улсын начин Сосорбарам аймгийн Арслан Эрхэмбаяр хоёрын барилдаан зүүн давхар юм байна. За толгой зөрүүлээд бол зүүн дээр нь халчаад байгаа Сосорбарам начин. Өмнө ч бас яг энэ барьцан дээр илүү байсан. Мордог дагуулаа өмөрцөө. Булган аймгийн Могод сумын харьяат аймгийн Арслан Эрхэмбаяр улсын начин Сосорбарамаар хоёр давж Монголын ардчилсан холбоо байгуулагдсны 35 жил, ардчиллын төлөө намууд нэгдсэний 24 жилийн ойд зориулсан Улс аймгийн алдар цолтой хүчит 128 бүхийн барилдааны хоёрын даваа шувтарлаа үзэгчид ээ. За тогтох жаргал начин бол зүүн хавираад буцсан, яг тэрэн дээр нь дайраад хонготцсон юм байна. Аймгийн Арслан Баяржавхлан. За Сосорбарам начин бол зүүн давхар дээрээс толгой зөрүүлээд дарж халаад мордсон, мордон дээр нь Эрхэмбаяр дагуулаа өмөрцсөн.